сайн мэдээний хүмүүст үзэгчтэй миний тэмдэглэлүүд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Нийгмийн харилцаанд оролцож хамт олны дунд өөрийгөө авч явах гэдэг бол хөгжлийн бүтээлтэй бидний хувьд хамгийн чухал байдаг. Ажил амьдралаа ийхүү авч явж байгаа нийгэм сайхан хүний тухай нэвтрүүлэг үзүүлээ. Ямар ч хүнд мэржил боловсрол эзэмшиж түүгээр ажлын байраа олж хамт олны дунд төлөвшөж бусдын дайтай сайхан амьдрах юу юунаас чухал. Ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй иргэд мэрэгчлээ болж эзэмсэн мэрэгчлэрээ тааш тохирсон үйл олоход нэг талаас нийгмийн хандлага ойлголт нөлөөлдөг, нөгөө талаас хувьхан өөрөөс нь баггүй зүйлүүд хамралтай байгаа нь ажиглагддаг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн хүн өөрөөс нь шалтгаалах зүйл гэж бас байна тийм ээ. А дээрэс нь тэр хамт олон нийгмийн гэдэг юм хамгааллын талаас ийм хоёр асуудал байна. Гэхдээ хөгжлийн бэрхшээлтэй байлаа гэд тэр хүн ямар ч байдлаар хөгжлийн бэрхшээлтэй байж болно шүү дээ. Тэргэн цар дээр суудаг хүний толгойн бүрэн ажилдаг 100% ажиллаж чадна, гар нь хөдлөж чинь. Аа тэгэхээр тэр хүний яг тухайн ажил албан тушаал дээр хийж гүйцэтгэж болох чадах өөргийг хийж л байх юм бол энэ хүн тэргэн цартэй үгүй юу гэдэг бол нэг асуудал биш гэж би боддог. Хүн одоо хөгжлийн бэрхшээлтэй гэдэг одоо бид нэр цалддаг байгаа бид гэдэг одоо манай нэг юм чинь одоо эрх нэх болцоо эрхээ одоо илүү идэлх гэдэг үүргэн биелүүлэх гэдэг тал руу хааж шүү. Тэрэн шиг одоо бидний хэн бүхэн одоо эрүүл хүмүүс ч гэсэн одоо өөрөө хүнийг ямар ч хүнийг одоо тэр өөрөө өөрийнхөө төлөө л одоо өөрийгөө л авч явах л одоо тэгжээч л очих хөөхдөө түүнээс хин нэгэн ирээд аагаа чамаа хөтлөө юм дэмжээд яваа надаа сайн сайхан болгоно гэж бол одоо боддог нь одоо буруу юм аа. Багаас нь тусгаар орчин тусгаж дураар нь байлгасан хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд залуусан гэр бүл эцэг их асган хамгаалагчдын зүгээс гаргадаг нийтлэг алдаа нь ирээдүйд уг хүн нийгэмд гараад хэрхэн ажиллаж амьдрахыг бодолцдгүй талтай. Энэ нь хөгжлийн бэрхшээлтэй хүн хамт олон дунд орохоор нээлттэй байж чаддаггүй, зочдтой ажиллах нийтж биш болоход нөлөөлдөг. Хүний яриа хөөрөө нарга нэгч хитрхи эмзэг хүлээж авахаас эхлээд олонний дунд бие авч явахтаа хүндрэл үсгэж орсон ажилдаа тэд тогтвортой байж чаддаггүй. Харин миний тэмдэглэлүүд нөтрүүлэг Сүхбаатар дүүргийн нийгмийн даатгалын хилцээн байцааш Намжмын Хүрлбаатар нэвтрүүлэхдээ өрөхгүй байхын арга байсангүй хинээс ч дор орохгүй явах тухайн хүнээс өөрөөс нь маш их шалтгаалдаг гэдгийг Хүрлбаатарын туусан амьдрал бидэнд хэлж өгнө. Одоо жирийн иргэд дунд ажиллахын нөхцөл нь хязгаарлагдсан учраас бага насаа бас залуу насандаа эн чинь үндсэндээ 88-аас 98 оныг тусдал 10 жил өөр мал малч байсан баг. Тэгээд эндээсээ тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн мэрэгжлийн тусгай сургуулийн сургуулийг дүүргээд тэгээд тэнд одоо энэ хүүхдэл бол амжилттай сайн суралцж байна гээд тэндээс одоо нэгтлэн болох энэ гараагаа эхлээд маш олон хүнийг өөрөө бас энэ чиглэлээр сургасан, бэлдсэн. Тэгээд тэндээс уламжлаад энэ үр дүнтэй сайн ажиллаж байгаа учраас энэ нийгэм даатгалын байгууллагад одоо 26 жил ажиллаж байгаа. Ийм сайхан сургуулийг төгсөөд ингээд нэгтлэн бодох чигээр ажиллаж байгаа нэг сайхан гэж өөрөө бас бид нарт агиох бахархаж ярддаг. Би ч одоо 20 хэдэн настай тал ажил мэргэжилчгүй явж байсан хүмүүс маань сүүлд нь одоо мэргэжилттэй болоод хамт олон дунд одоо насаа бараг 60 хүрэх гээд одоо 30-аад жил одоо нэг сайхан хамт олон дунд ажилласан төрөө одоо албаа, жинхэнэ албаа ажиллаад одоо төрийн төр шалгууруудыг одоо бүгдийг нь одоо бас биелүүлээд ингээд сайхан хамт олон дунд ажиллаж байгаа одоо болгоо. Тэгээд зөвхөн одоо ганц хүн биш тийм ээ. Ийм олон олон ингээд бид нар сайхан амьдарч байгаа хүмүүс байгаа. Тэрээр багдаа Ассамблеи төвчнөө улмаас сургуулиасаа завсарсан ч бид дан суралцаж олон юмыг сониуч арах юмсан түүний малчны хотноос төрийн жинхэнэ албан хаагч болголт өсгсөний сонсоход таатай байла. А миний мэддэг Хүрлбаатар гэвэл баг балчир насандаа өөрдөөрөө нэрлээд ачаалл авсан өөрөө одоо бие дааж нэлээд орлоготойгоор олон зүйлийг сурсан Хүрлбаатарыг мэдх юм. Ялангуяа социализмын үед уйгуржин бичгийн хичээл сургалтын програмд ороагүй багангийн хүүхд өөрөө бие даагаад уйгуржин бичиг хуучин модон монгол бичгийг сурчсан байсан. Мөн одоо бид хожуу мэдсэн тэр үед нууцаар төвд бичиг судлаад тангад номны одоо наацхийн одоо цагаашалтсан одоо тодорхой хэмжээний унших уншлахын эхлэлтэй болчихсон ийм хүүхд бол 1970 оны хөдөөгийн баруун хязгаарын одоо бойд сумын одоо сургуулийн сурагчид дотор бол тийм олон байгаагүй. Ер нь Монгол орондоо яа тийм олон байгаагүй гэж боддог. 5 дугаар ингээд байхдаа
одоо хичээлийн цацралгаа нар дотор байрны хүүхдүүд заримдаа нэг тэр сумын төвд бар вашин гэж яддаг эзэн тэр бар вашингийн ардны хавар өдр очиод одоо цаасан дээр очиад заримдаа шаргантарч очижсэн байх Монгол очиг нэг дөвсгэ нүтлээд ингээ хаос орчих гэж ажсан. Тэгээ нэг Монгол очигтай одоо тэр юу гэн маань нэг байрны хүүхдүүд харчихад тэгээд бас гай болсон шиг нэгэ эмээ маань байдаг эмээ нэг эрэх бас хавар байсан. Тэгээ чавганы яс энэ тралаад юм тэлхэгдсэн байж гэсэн үгтэй. Өө ин нөхөрч ерөөс лам юм байна. Монгол хүч мэддэг юм байна. Тэгээ эрэх мэрэгтэй байж нэгэл нэг миний одоо хайрцгийг гудлал нэгэн зарчсан тас согтоо садмаа гэж хөөхтэйсэн санагдав. Тэгээ тэрнээс эхлээд сургуульд байхдаа лам гэдэг очтой болчиход. Би ингээ мал маллаад хүчлийн бэрхшээлтэй эргэн сурч боловсрох нөхцөл хаагдсан ингэж байж байхдаа төвд номыг хүртэл одоо бас сонирхож цагаанчлахгоос нь үзэж тэгээ одоо бол эн чин эн чиглэлээрээ бол нилээн сайхан одоо уншлахтаа ийм хүртэл одоо авьяас ингэж байгаа юм. Тэгэхээр хүн болоод хөгжлийн бэрхшээлтэй гэж өөрийгөө голохгүйгээр аливаа юм чиглэж ингэж явах юм бол манай хүрлээ шиг бол ийм өндөр үтээлттэй ингэж ажиллах юм боломжтой гэж бодож байгаа. Астамилит буюу ясны эдийн төрөсөл эдгэрхтээ тун амаргүй өчнөн олон дахин хаалганд орж ясаа хусуулж удаан хугацаанд уйггүй юмчлуулхад хүргэдэг өвчин юм билээ. Хөгжлийн бэрхшээл гэдэг хүнийг улам хацуулгаж зоригжуулдаг юм уу та гэж бодов. 8 дугаар анги төгсөөд уг нь цаашаа өргөжлүүлээд одоо 10 төгсөөд одоо сургууль соёлтойхоо сонирхолтой байсан. Тэгтэл одоо сумын нам өвөрт захиргаа маань энэ хүүхд бас ээжтэйгээ байдаг одоо агаас энэ чинь амьдралын бэрхшээлтэй тийм учраас багшаа сургуульд таваар лээ тийм эртхэн шиг одоо хоолд мэрэгчлэлтэй болж ажил төрлөг гэсэн юм санаагаар багшаа сургуульд таваарлж байсан. А тэгээд хаваартай сургуультай явж чадаагүй одоо би эрүүл мэндийн байдлаас хөтөө өөр гарчдаа. Эгчтэй туслахаар одоо малчин болж байна. А тэгээд малчин одоо байхаан зэрэгцээ яг хичнээгээр бүрэн дүнд олзрлаа одоо эзэмшсэн. А тэгээд тухай үед ч яг одоо сургуульд одоо явж чадахгүй одоо найс нөхдөд одоо сургуулийн соёлын мөрхөөгөө явчихсан. Тэгээд хөтөө одоо уулаа мухард бас яхан сэтгэл санаагаа тавгүй л одоо байх юм. Гэхдээ тэр үед одоо өөрөө бас хөгжүүлэх нь ер нь бие одоо одоо өвчнө зовлонтой ингээд шалдаад байх бас илүү. Өөрөө ер нь завгүй байлгаа ил гэж ингээд хэлдэг бас. Тэгэхээр нэг талтаа бол одоо юу гэдгийг тэр өвчин зовлон гээг бодож суух ш. Өвчин зовлонг бол ялд суух юм бол одоо урт наслах, амар амгалан байх, дээрээс нь хүн тех гүртэмжтэй байх тийм сэтгэлүүд л бол ингээд төрдөг юм байна л гэж бодож байна. Залгуучтай одоо энэ санд гарчлаа. Тэгээд тэрнээс бас энд эндээс сэтгэл хөдлөл бас ирж байгаа нас гайгүй боломж өгөл. Тэгээд 83 оны авар манай цохоостой хорон төр нэг нээлттэй алхны өдрөл гэж л болгон болтой гэсэн. Тэн дээр очиод өгүүлгээ уншсан чинь бас өнөөдөр 2-3 хоног болсон байгаа. Тэрний дараа одоо Сэнги Эрдэнэгаа тэр нээлттэй алхны юу танилцуулаад ингээд ийм хүмүүс байлаа гэдэг. Тэгээд тэдний дотор одоо малчин залуугийн өгүүлэлг бол бас яс мэрэг миний өвөлгий оршил өчсөж байгаа туцгаал санд бас тавьж өгч. Тэгээд бас урам ороод ингээ ер нь надад тодорхой хэмжээний бас нэг жаах авиас л байх юм байна. Энийг хөгжүүлэл болох юм. Тэгээд өвөлгий шүлэг Москвагийн араата Монголын араата тэгээд ер нь санд л мэтэй энэ сурвалжлах нэлээх юм бичдэг. Тэрийгээ бол ер нь насан туршдаа орхихгүй гэж боддог л яссэн. Одоо ч гэсэн тэрийг орхиагүй. Энэ багасан одоо бас мөн тодорхой хэмжээний урам зохиолын юу төрлөөр оролдоод ямаачин байхдаа өвөлгий өчөж Монголын цохолтын 20 оны нээлттэй хаалганы өдрөөр үрлсүүгийн секцийнхэн дуншиж Ямаачин Хурлбаатарын өгүүлэг одоо төвийн хөвлөлдээр гарч тэр үед одоо уран зохиол сонирхчдээ анхаарлыг татчихсан. Ер нь хөтөө нэг юм ээж мэж ядарт класс байна. Гэт шин нам ууша сууч ер нь уран зохиол нам алт. Тэгээд ээж аргаа ураад лаагаа ингээд хэмжээд өгчдөг. За энийг дуусгах дээр ч онтаар нөхөр. Тэгтэн дээр тэр үед чинь юм батарей байдаг гэсэн араад дэний зай гэдэг. Тэр зай болж авчаа тэр үндэ чэт яаж аваад нөгөө орондоо хөнжлөө толготой гөр нэмсэн хүчин галж намаа уушаад басдаг. 83 оны 1 сард энэ залуучлын өрийн санд миний мөнхмагээ данхны өгүүлэх хэрэгтлээ. Тэгээ малчин залуугийн орон бүтээл энэ төр гэдэг. Тэгээ ер нь бас юм бичиж болох юм байна гэдэг. Түүний дараагаар Хурлбаатар сэтгүүл сэтгүүлд одоо зурхайн цаг тооллын энэ талаар шүүмж бичиж тэр нийтэд дэлгэрүүлж одоо төгөөдөг цаг тоол зурхайн одоо тухайн одоо хуанлийн алдааг өөрөө ажиглан олж тэр хүмүүст одоо хөргөж бичсэн нь бол их олны анхаарал татсан юм.
Тэгээд арадио сонсдог, сонин хүнсдэг. Ягаад гэхээр нэг сонинд мэдээ авдаг. Москвагийн арадио, Монголын арадио гэдэг цахи авдаг. Тэгээд миний одоо бичсэн явуулсан юм одоо арадиогаар явах нь сонин намд гарах нь үг гэдэг нь бас араад тухай үед одоо мэдээлэл төрч арадио хөвлөлтөөс л авдаг. Тэгсэн нэг өдөр Улаанбаатар дотор одоо байнгын курс гэж байдаг юм байна. Тэр курс нь одоо хөгжлийн бэрхшээлтэй хөлгар мота хүмүүс одоо сурд болд юм байдаг. Нэгтлэн бодох гэдэг мэрэгчлэл эзэмших юм бол бас их боломжтой юм байна гэсэн ийм мэдээлэл. Тэр долгор гэдэг хүн тэр сургуулийн одоо курсын захирал гэдэг нэг хүн ярьж байгааг сонссон. Хүний төлөө гэсэн чинхүү сэтгэлтэй долгор хөшнө. Байнгын хөтөлсөний дунд засгийн газрын тогтоолоор 1976 онд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд 10 гаруй төрлийн мэрэгчлэлээр сургалт явуулах зөвшөөрлийг авчээ. 1989 онд байнгын курс нэртэй болж байсан байна. Эрүүл мэндийн хамгааллын яамны директорт тэр сургуулийг би их сайн сургууль ажээ гэж хожоо боддیں۔ Одоогийн Хүрлбаатарын ажил мөн одоо тэр сургуулийг төгссөн Хүрлбаатарын хань Пагам амун Хүрлбаатарын нэг үеийн одоо төгсөгчдийн одоо нийгэмд ажиллаж хөдөлмөрлж байгаа байдлыг ажиглахаар тэр сургууль бол эрүүлийн хамгааллын яамны директорт тусгай тэр сургууль бол хүний боловсролыг хамгаалдаг тийм сайн сургууль байжээ гэж би хожуулах хөндлөнгөөс нь тгийж харж байгаа. Дараач гэсэн би одоо долоо хоногт олдсон яаж ерөөсөө хөгжлийн бэрхшээлтэй хүнийг дантаа ингээд ивэлээд хайрлаад өрөдөөд байж болтгоо. Бас одоо чад хэлэх үедээ юмд нь хэлдэг, загнах үедээ загнадаг ядаа юм байх шаардлагатай гэдэг бас мэдэрч авсан. Төрүүчийн социализмын одоо үеийн сайн сурагч, сурлага сайтай сайн сурагч, сахилга сайтай сайн сурагч байхын зэрэгцээгээр далдуур сахилгагүй сурагч байсан байгаа. Ягаад гэвэл тэр нийгмийн одоо хорж байсан юмыг нууцаар сувчээсэн хожуу би бол энэ талаас нь би Хүрлбаатарыг бас арай өөрмөц юм аа л гэж ойлгодیں۔ Сурсан юм хүнд илүүдтгэ гэж Ахмад үеийнх юм ань сурсаар лсэн. Үүнийг гэрчлэх юм нь би даач сурсан өнөө худам монгол бичгэн хожмоо Хүрлбаатарыг нийслэл эрд суралцсан мэрэгжил эзэмссэн сургуультай багш хурдтай самлыг хүлээж авахт нь хүрсэн байна. Энэ одоо зургтар Чайма гэдэг нэг сургуулийн багш хичээл заагаад Чайма багштар очиад нэг шалгуулад нэг бичиг тодорхойллоо гэж болохгүй. Тэгтэр би Чайма багштар очисан. Тэгээд нэг бичсэн юм хүмүүс үзүүлээд бас нэг тэмдэглэлийн дэвтэр өгч чи юу Монгол очих цаа ханаат бас төвд номтой хүн юм ааш. Тэгээд энэ нөхөр бол одоо Монгол очих анхаасна сургалтын цаах өрн боломжтой байна тодорхойлт гэсэн. Тэгээд тэрийн за тодорхойлттой юм байна. Өч одоо үнэлгэл байл цэгээр байна гэхдээ тэр боловсролын яманд орч одоо сургалтын төв гэд тэнд нь очиад шалгалт өгсөн чинь нөхөр Монгол очих анхаасна сургалт цаах одоо боломжтой гэдэг үнэлэх гэсэн. Тэгээд тэр сургууль Монгол очийн багш харуултаад 3 жил одоо Монгол очиг хууль тогтоомжийн хичээл одоо зааж байсан. Тэгээд дараа нь бол манай эрүүл тухайн үед л эрүүл мэндийн яамны арья байсан. А сүүлд нь бол эргээд манайх энэ хүн ам одоо хөтөлбөр яамны арья татсан. Тэгээд тэнд одоо ажиллаж байсан профессор үндэгчэл эрхлэгч манд нааш аа Сүхбаатар төвийн нийгэм даатгалын эхлэлт одоо шилжээд явсан. А тэгээд би одоо багшаар нэгтлэн бодгч мэрэгчлэл эзэмсэн байдаг. А тэдний нэгтлэн бодгч нь яг нэг декреттэй багт оронд нэгтлэн гин хийгээд ингээд багшлж байгаа. Цаашдаа бол ер нь бас яг ирээдэг бол мэрэгчлэлээр ажилламаар гэдэг нийгэм хангамжийн хичээл зүтэн зааж асыг сонирхолтой юм байна гэдэг. Нийгэм хангамжийн одоо системд орох боломжгүй байт юм гэнгээ асуудлаа профессор одоо багшаас асуусан. Яг Сүхбаатар төвийн нийгэм даатгалын эхлэлтээр байна. Чаачаа туулзаад өцөхгүй. Тэгээд тэнд очсон чинь Баатар жоо гэдэг дараатай хүлээж аваад. Тэгээд ийм сонирхолтой хөсөлтэй өрсгөлгээд давуулцсан. Тэгээд бүр өдрөн дарганд тэмцэлэг байсан баг. Тэнд цэнтэй хөөгээд нэгтлэн одоо тодорхой хэмжээний шалгалт авсан. А тэгээд яг болмаар юм аа чинь юу ч гэсэн яваад өцөхгүй. Тэнд явжсэн чинь шимтгэлийн байцаагчаар да орж эхэлж ажиллалаа. Тэгээд тагасчлаар наттай хамт ажиллаж байсан одоо Надмит гэдэг хүн Сэрсмаа гэдэг хоёр байцаагч бас тэр нэг нь хөтөө яваад нэг нь гачигдлаар очиад агасчлын тайлан бие даган цараа гарах бол тээ. Тэгээд нэг 2-3 хоног сууж байгаа тайлан ангаргаад тэгээд цэнтэй нэгтлэн үзүүлсэн ч бас аваа санаанд нь таарсна. Тэгээд тэндээ ингээд байнга ажиллах ийм ота боломж нь бүрдсэн. Энэ гараагаа эхлээд маш олон хүнийг өөрөө бас энэ чиглэлээр сургасан, бэлдсэн. Тэгээд тэндээс уламжлаад энэ үр дүнтэй сайн ажиллаж байгаа учраас энэ нийгэм даатгалын байгууллагад одоо 26 жил ажиллаж байна. За 26 жил ажиллахтаа бол манай хүрлээ. Жирийн иргэн яаж ажиллах вэ? Тэрнээс илүүгээр гичээмжтэй, өндөр бүтээлтэйгээр ажилладаг. Сууж хамтарч ажиллахад их маш хөвгөлтэй. Аа тэгээд монгол хэл бичгээрээ маш зөв ярихыг эрхэмлдэг. Аа тэрийгээ болохоор бусад хүмүүст нэг хошин шог байдлаар, инээдэн байдлаар ингээд илэрхийлж чаддаг. Тэгээд тэрний сонссон хүмүүс эргээд би нэрээ зөв ярьж ах хэрэгтэй юм байна гэдэг тийм илэрхийллийг өөртөө тусгаж авч яадаг тийм ер нь бид нарт их хөдөлгөр дуурайл болдог тийм сайхан хүн багы.
ер нэгэм даталтай байцаагч хүн зөвхөн одоо хүндтэй үйлчлээд одоо хүлээж аваад тэтгэр тэтгэмж тогтоогоос өгсөхгүй нэгэм даталтай хоол тогтоомж гэдэг юм дээр сурталчлах нь одоо зүгт юм ялангуяа тэн дотор одоо хөгжлийн бэрхшээлтэй энэ их хөргө одоо мэдчих хэвээр тэгээд ахмуудад энэ хүмүүс дуртачлаа гэдэг одоо сонь намд нэлээх биччихсэн тэгээд сүйд нь хараад байтал ихтэй ч гэсэн халуу та бас нэгэм даталаас сурталчлахад бас анхаарч ажилладаг сайн явах санааных ч хийж ярьдаг сайхан амьдралыг бий болгохын тулд эхлээд багш нараас онлын мэдээ олж дараагаар нь дадлагт гарахтаа хүүхэд залуучууд танхим цуслалыгаа амьдралд хэрхэн хэрэгжүүлэхийг сурахын зэрэгцээ хүүхний хөгжлийг мэдүүлэх бэлтгэлцээний урлаг эсээ бичлэгүүдэд ч гэсэн оролцож хэл сурах өргөн боломжууд өнөө цагт нээлттэй болсон. Тэр тусам гагцгүй өөрийн идэг санаачлал ахмад үеийнхнээсээ ч гэсэн өдөр дурал авч ном сайн уншихыг хөрлөөтөр ярианда бүтгэж байсан. За манай одоо олон өнөөцгийн олон сайн сэтгүүлчдийн төгссөн ардын эрхийн шав сургалтын одоо сэтгүүлчийн ангийг төгссөн сэтгүүлч мөн өөрөө зохиол бичэн зохиолч за тэгээд санхүүч нийгмийн даатгалын одоо бас зайны багш маягтай бид хаяа зургатар хичээл зааж байхын хараад энэ хүн бол зайны сургалтын багш юм байна гэж харддгийн хүмүүс аягүй сайхан зөвлөгөө өгдөг. За хурлын ахтагаа битээр одоо юу гэдэг ариал синик 25 гэдэг юм ингээд телевизээр нийгмийн даатгалын багцлын сурчлагыг хууль өөрчлөгдөх тухай бүр за тэгээд хэрэгцээ шаардлага гарсан үе бүр бид хоёр явж сургалт сурчлагаа танилцуулга хийдэг. Тэгээд энэ дээр маань хөрлөө ах маань маш их тийм сайхан зөвлөгөө өгдөг. За эргүүлээд бидраас танай нэг цагаан толгойтой ажилтан байдаг тэр хүн хаана вэ? Тэр хүнээс зөвлөгөө авмаар байна. Тэр хүнийхээ нэрийг өгөөч, утсыг нөгөөч, хаан суудгийн заагаад өгөөч гэм ингээл байн гаргаж ирэгдээс ханддаг. Тэгээ энэ нь маш их бахархалтай байдаг. Аа бас хөрлөө ахын маань нэг сайхан чанар гэвэл нэр цуглуулдаг хоббитай. Тэгээд энэ жишээлбэл манай бага охиныг төрөхөд одоо аавынх нь ган ээжийнх нь эрднийг залгаад ган эрдэнэ гэсэн нэр их гоё юм байна гэл энэ чинь сайхан нэр байна өтер гэл бас өгжсэн төх байгаа. Тэг юм зүн зүйм сонирхон. Монголын одоо хамгийн содн нэртэй хүмүүсийн тийм нэршин цуглуулгыг бас их судалт бүрдүүлээд тэгээ энэгүүрээ одоо 1000 нэлийн хол гарсан одоо Монгол улсад байдаг хамгийн тийм содн нэртэй хүмүүсийн ийм цуглуулгыг хүртэл хийсэн. Одоо хүний нэрийг бас нэг тодорхой цуглуулад олсон мэдээлэлүүдээс энэ ганц надад хэрэгтэй байсан юм байна. Ер нь хүмүүс хэрэг болох юм байна гэдэг нэг тийм ном бичсэн чинь тухайн жилдээ одоо оны шилдэг хөтэл болж бас шалгараад. А тэр зөвхөн нэг хоббигоос гадна тэр ажиглалтаас өөрөө ургуулад тэрнээс гадна өөрийнх нь одоо өмнө мэддэг тэр төвд ном зурхайтайгаа холбоод зөв нэр гэж маш сайн тийм хүмүүст хэрэглэний ном болсон. Одоо магадгүй хүмүүс хөөхтэй нэр өгөх гэдэг юм бол тэр номыг үүсгэх юм бол миний ойлголтоор бол тэр одоо гаригуудын зохицол бие махбодуудын зохицол одоо тэр тухайн үеийн юунаас шалтгаалаад эрэгтэй хүмүүсд ямар нэр өгөх үү, эмэгтэй хүмүүсд ямар нэр өгөх үү, одоо долоон гарагийн айлнд тэр хүмүүсд одоо ямар нэр өгөх зохилттой ба тэгээд тэр нөгөө зурхайтайгаа холбоо тэгээд орчин үеийнхээ холбоо гэх тийм хүнд хэрэглээний гарын авлага болгосон юм байна. Хинт найдаж авах хүлээтэй. Хүн хүний хүсэл мөрөөдөл ондоо. Тэгэхэр гагцгүй хойхон өөрөө л мэдэж байж алт шагналтай амьдралыг бий болгоно. Ирээдүгээ урам зоригтойгоор бүтээх нь ч өнөөдрөөс л эхэлдэг хай. Өглөө за ер нь 6 өнгөрөөж усаал за яг миний яг дэглэмгүйлэг нууц эхлэхэд би нэг 3 цаг хүртэл л унтчихтээ. Тэгээ 3 цагт бас л одгийг 6 хүртэл бясалгал гэжтэй. Тэгээд 7 хүртэл нь цоны өдрөлд нь бол нэг 7-ыг л хатаасандаа сууж авахгүй болгоцорчдээ. А үйлд нь бол нэг 7 агаас юм 8-ыг л хатаасандаа суугаал. Тэгэл отроогоо яг нэг сайхан хамт олныхон дунд одоо ажилтсан. А дөвөн дөвөрт одоо өөр анхаарасаа л ингээд хөдөлмөрийн гараа эхэлсэн. Энэ одоо дөвөрхтэй л бас ажилдаа тэтгүүртэй гартлал энэ дээр ажиллая. Одоо гэсэн юм одоо бодлоо. Одоо ер нь чулуу уулын чулуу хөртлөний хөдөлгөлтэй дараа нэг 3 жил байдаг. А тэгээд альч дөвөргө ялгаагүй л одоо сайхан ойрхон цангаархан дөвөрхтэй одоо ажиллах боломж байгаа ч гэсэн эхлээд одоо ажил гарсан хөтөлбөрийн гарга ихсэн энэ газар талаа одоо доктортой ажиллая гэсэн ийм бодол зорилготой сайхан хамт олон л байгаа. Аа дуртай ажил төрлөөрөө одоо зүтгэж байгаа тул одоо тийм нэг бэрхшээлтэй зүйл байдаг ба тэгэл аль болохоор тоцохгүй. Аа тэгээд хамт олонхоо янз бүрийн ажил одоо төрөлт нь одоо таслахгүй оролцох. Аа нэг манайх уралдаан тэмцээ одоо энэ зөрэл юм болдог. Тэрүүнд нь одоо бөмбөг бариадгүйгээ чадахгүй байлаа гэхэд нэг одоо оюу ухаас арсан ч юм уу одоо ийм уралдаан тэмцээ шүлэг одоо яруу наригч байт юм уу. А на хууль тогтоомж энэ тэнцээ бимцээ нөт нь бол
оролцоод одоо байгууллагын нэр зэрэг бас нэг ам хагаад тэрний нэрийг ингээд дутлал гэж ингэж яддаг. Тэгээд тэнд одоо ажиллахад одоо манайд одоо нагтлан бодгоч энэ төр ингээд хүмүүс одоо ирээл ингээд ганалтай байцагч энэ төрг бол ер нь шилжүүлээд хөдөлгөөд ингээд явдаг л та. Тэгээд манайд ирсэн хүмүүс ер нь Хүрлэх Сүхбаатар дүүргэхдээ Хүрлэхийг харахтар Сүхбаатар дүүргэ одоо бүрэн одоо төлөөлөгддөг гэж одоо ингэж тэр одоо үгийг сонсон ч гэсэн ер нь Сүхбаатар дүүргэхдээ одоо ингээл бас хамт олонтой бай гэсэн л тийм зурлахтай тэнтэй байгаа гэдэг та. Тэгээд ингээ эргээ бодохтой зэрэг манай хүрлээ мэн. Ийм их өндөр үтээлттэй одоо ингэж нийгмийн татгалын байгууллага ажил үйлчлэг гүйцэтгсэн байна. Бид нь хүрлээгээ бол одоо энэ манай агентсийнхэн сайхан ах гэж бүгд хүмжин. Тэгээ нийгмийн даатгалын байгууллагын хууль тогтоомж хүний амьдралд асууж зөвлөж болох бүхэл зүйлийг одоо хүрлээгээсээ зөвлүүлээд ингээд явдаг. Яг хүрлээ ахын байгаа ажиллаж байгаа энэ ажлыг бол ямар нэгэн гомдол чирэгдэл гаргаж ирсэн төөх байхгүй дандаа баярлаж талархаж бид нарт хүртэл баярлаж талархсанаа илэрхийлж байдаг. Их буянтай сайхан хүн байгаамаа. Энэ одоо төрсэн бие одоо тартгаас гадна бас тэр оюу ухаа одоо хүн чинь постамтнаас ялгараа оюу ухаан ухаант хүн гэдэг нэрлэгдэж ийм учраас бас энэ оюу ухаан нам бол тодорхой хэмжээгээр тийчээ тэтгэж явах хэрэгтэй байна гэсэн юм ойлголттой. Тийм учраас энийг бяцлахлаар бол оюу ухааныг бас хөгжүүлдэг. Аа тэгээд бяцлахад бол бас цагаан хоол бол залшгүй шаардлагатай. Тэгээд цагаан хоол чинь цаашлаад одоо шашинлаг талаас нь ярих юм бол одоо амтны аим хүнөхгүй ч гэдэг одоо мага гэдэггүй одоо агаар одоо хөлмжийн хийгээд одоо ялгарлыг багасгахчдаг гэхмэтлэнгэр одоо дэлхийн нийт одоо нэг энэ орвоо дээр ярээд мэдлсэн одоо хамт олонтой аавэртэн гэр бүлтэй тустаа одоо өөргөө бас дэлхийдтэй ч гэсэн одоо өөрийнхөө тусны мэртэй бас одоо хүнд одоо болжлоо гэвэл одоо тэр болохгүй бас өөрөө өөргөө нэг аавынхаас гэсэн одоо хамт олонтой энэ төрлийн болтол баг тэр болох юм гэдэг ингэлээгээд одоо нэг байгаад байхгүй те болов л одоо шийд өөрөө асуудлаа шийдчихгийг л одоо гэж байна. Тэгээ манай хүрдлийн мань яаж энэ хөхтэй зэрэг одоо бие нүвдээд ингээ хүнд хэрэгтэй цагаан хоол төрсөн. Бүр цав цагааны олт. Тэгээ дээрээс нахад бие дааж ингээ төвд ном үзсэн. Энэ нийгмийн даатгалын байгууллагын хууль тогтоомжоо бүнцгий бүтэн судалсан. Тэгээ энийгээ хүрэх гэж хүнд ингэж хүрэх гэж өөрөө чин сэтгэлээсээ мэрийдэг. Хүрлэмний өөр ажил хийх хүн наашигаа ирээд энэ тэнд. За яг хөө эндээ байж яа. Би эндээ сууж байгаа дэнийг цонхныхаа үйлчлэгээр энэ хууль тогтоомжоо мэдэх гэсэн. Энийг асууж сурсан энэ хүмүүст чин сэтгэлээсээ энэ хууль тогтоомжоо сурталчлаад тэгээ ойлгуулад ойлгох дээр нь баярлаад тэгээ ингээд сууж байгаа нь бол миний одоо их баяр баясгалантай юм үйл үйлдэлээ гэж ингэж сууж байгаа. Хүрлэх Сүхбаатар дүүргэхдээ Хүрлэхийг харахтар Сүхбаатар дүүргэ одоо бүрэн одоо төлөөлөгддөг гэж одоо ингэж тэр одоо үгийг сонсон ч гэсэн ер нь Сүхбаатар дүүргэхдээ одоо ингээл бас хамт олонтой бай гэсэн л тийм зурлахтай тэнтэй байгаа даа гэдэгтэй. За Хүрлэхийг анх яаж олж авсан ба? Аа одоо бидний чинь нэг сургуульд автлаа. Манай хичээ гэдэг үг. Хичээ гэдэг. Тэгэл хичээ гэдэг үг чинь сүүлдээ танилцаж надаас хайр авах байсан. Надаас дүү гэж асуулт. Би бол манай та гэргийн пагам гэж хэн байдаг одоо нэг ангид л одоо тэр одоо байж байгаа тэгээд одоо хамтраа амьдрах болсон одоо бид хоёр хүүхэдтэй одоо бас ачтайтай ардлын ажиллах их сайн байна гэдэг нь бас хүн онцгой ажил дээр одоо амжилт гарах гэхдээ сайн ажиллах юм одоо боломж өгöd одоо хөгжлийн мөрчлөлтэй ихгүйгээр одоо бид хоёр биенийг ойлгоод ингээл амттай одоо өөр өөртөө одоо байгаа юм тал сэтгэл хангалуун ингээд биенийг дэмжиж ингээд амтдаг та. Ах, мамалла, бусыгы
Тэр энгийн юм бол тийм агуу байдаг юм байна. Агуу юм бүхэн тийм их энгийн байдаг юм байна. Тэр агуу юм бол зөвхөн энгийн тэр хүмүүст дондчин л тэр агуу бодол сэтгэл ажил үйл санаа бодол ч юм байдаг юм байна л гэж ингэж надад хурлаа хараад бодогдож байгаа. Сага амьдарч байгаа хүмүүс байгаа. Даажилж байгаа. Тэгээд энэ нэг бас одоо энд одоо ажил амжилттайгаан туршлагаас одоо хаваалцаад олон зэрэглээ хаваалцаад ингээд одоо бүгдөөрөө сайн сайхан амьдрахын сая одоо эдгээр энгийн хүмүүс маач за бидэнтэй одоо санаа сэтгэл тавьж ингээд бивэнийг дэмжиж ингээд заагаачлах юм бол одоо нэг 7 дахь шинч чигээр нэг л хүн одоо хөгжлийн бэрхшээлтэй хүний талаар одоо анхаарал санаа тавихад ямар их амжилттай хүч болтгийг жишээ юм байх гэж байна одоо хүн бүр одоо бивэнийг одоо дэмж туслах юм бол одоо бүр их сайн сайхан болно л гэж ойлгох. Ер нь цаа ирвэл байгаа одоо хөгжлийн бэрхшээлгүй хүн гээд яваад одоо нэг л өдөр одоо хөгжлийн бэрхшээлтэй болохоос үүсэх арга байхгүй шүү дээ. Баталгаагүй байна. Тийм учраас л хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг дэмжиэд өөрөө дэм хөгжлийн бэрхшээлтэй болох гэдэг нь бас анхаарч одоо дандаа сайн сайхны одоо төлөвлөгөө төлөө одоо юм сэтгэлтэй байгаасаа л гэж хэлж байна. Болгын бүтээ амьдрыг тэмцээ гэсэн хүнд хөгжлийн бэрхшээл гэдэг бэрхшээл биш юм байна. Хин хүн хамт олонтой сайхан амьдрыг гэвэл хөө хүн бүхнээс шалгаалдаг гэдгийг бид олж харсандаа баяртай байна.